эмэгтэйчүүд бид соёлыг төрчлөн, нийгмийн соёлыг төрчлөн. Алтан улсын эзэн Монгол улсад Монголын их эзэнт гүрэнд элчилгээсэн байдаг. Тэр элч Монгол улсад Монголын их гүрэнд 5 жил болоод нутаг утсжээ. Нутаг утсахдаа очоод хаандаа нэг л зүйлийг хэлсэн гээд. Юу гэж хэлсэн бэ гэхээр энэ Монгол улсыг хүчийг нь мөхөөж сүрийг нь дарахын тулд нэг л зүйлийг хийх ёстой юм байна. Монголын тэр зоригт эр хүний цаана хоёр гайхалтай эмэгтэй байдаг юм байна. Нэг нь ээж нь зүйтэй. Нэг нь эхнэр нь тий. Тэгэхээр монголчууд ээжигээ бурхан адил дээдлж ухаанд нь сүгдэж амьдардаг юм байна. Монголчууд эхнэрийн энэ биений минь тал гэж бодож үнэн мөнөө хилэлцэж амьдардаг юм байна. Тийм учраас энэ гайхалтай эмэгтэйг сүгдүүлэхгүй бол Монголын төр мөнхөд бадрах юм байна. Монголын төр хизээч ганхахгүй байна гэж хэлсэн байдаг юм байна. Тийм болохоор Монгол эмэгтэй бол үнэхээр гайхалтай. Бид эмэгтэйчүүд гайхалтай. Тэгэд энд миний ээжтэй үнсүүлж байгаа зураг байна. Монголчууд хүүгээ, охиноо аян замд гаргахдаа яадаг вэ? Зүүн хацар дээр нь үнсдэг. Зүүн хацар дээр нь үнсэхдээ юу гэж хэлдэг вэ? Зорсон ажлаа бүтээгээд ирээрээ миний охин гээд баруун хацар дээр нь үнснэ гээд баруун хацрыг нь үлдээгээд зүүн хацарт нь үнсээд явуулдаг баг. Өөрөөр хэлбэл монголчууд бид ерөөлөөр дэвждэг ийм гайхалтай үс соёлтой ард түмэн. Монгол их хүний үнц нь түүний үгэнд нь оршдог. Монгол их хүний үг үнэхээр хүчтэй байдаг. Монгол их хүний үнц нь түүний үрээн гэсэн хайранд нь оршдог юм байна. Монгол ээж хүний үнц нь түүний үлгэрлэлд оршдог гэж. Тийм учраас өнөөдөр эмэгтэйчүүд бид өөрийнхөө үгээр, үйлдэлээрээ нийгмийг үлгэрлэж, нийгмийг төвчлөх хэрэгтэй байгаамаа гэдгийг хэлхийг хүсэж байгаамаа. За бидний амьдарч байгаа нийгэмд асуудал байна. Зөндөө олон асуудал байна. Энд би хэдэн тоо бичсэн байгаа. Монгол хүүхэд дэлхийд оюуныхаа чадвараар хэдд орж ин? 7. 7-д орж ин. Тэгвэл оюуныхаа чадварыг үнэлэх үзүүлэлтээр 49-дүгүрт орж ин. Үтээх үзүүлэлтээр 111-дүгүрт орцсон байна. Энэ Монгол улсын алсын хараа бодлогын баримтчдээс авсан тоо. Дараагийн тоо. Монголчууд өнөөдөр элэгний хорт хавдраараа дэлхийд тэргүүлж байна. Жилд дунджаар 20 мянган гэр бүл гэрлэлтэй батлуулдаг боловч 4.2 мянган гэр бүл гэрлэлтэй цоцлуулж байна. Өрх толгойлсон 69172 эмэгтэй байна. Өвөрнгөө аймагт 3600 байна. Цаашлаад гэр бүлийнхээ халуун дулаан уур амьсгалыг авч чадахгүй байгаа хагас өнчин, бүтэн өнчин хүүхэд нийтдээ 39123 байна. Энэ өөрөө бидний нийгмийн өмнө тулгамдаад байгаа асуудал. Тэгвэл бид энэ асуудлыг өөрөөр хэлбэл хүүхдийнхээ оюуны чадамжийг сайн сайхан зөв төвшин хүн болгон хүмүүжүүлэх тэр зан үйлийг нь цаашлаад амьдралынхаа зөв хэв маягт сургахт нь ээжүүд бид үлгэрлэх ёстой. Ээжүүд бид манлайлах ёстой. Ээжүүд бид бас суралцах ёстой гэж хэлэх гээд байгаа. За сая манай хорл эрдний лекцэн дээр гарч ээлтгэл дээр явж байсан жижигч гэсэн зүйлийг хийх ёстой шүү гэж. Энэ өөрөө маш том логик бүсгүйчүүдээ. Жижигч гэсэн өөрчлөлтийг бид өөрөөсөө эхлэх ёстой. Бид өөрчлөгдөж чадна. Энд би дулдуутын данзан аравжаагийн нэг ишиг авсан байгааз. Юу гэж байна? Хумхын тоос цугларсаар аравдаж шороо болмоё. Шороо аравдаж уул болмоё. Чийг аравдаж ус болмоё. Манан аравдаж үйл болмоо гэж. Нийгмийг өөрчлөхийг хүссэн бидний хүсэл зориг жижигхэн ч ихсэн энэ хүсэл зориг аравдсаар байгаад нийгмийг бүхэлд нь өөрчлөх хүч болно гэдгийг хэлэх гээд байгаа юм хэвчээ чүүд. Ингийн тулд Өвөрнгөө аймагт эмэгтэйчүүдийн зөвлөл эмэгтэйчүүдийн өмнө үүрэг хүлээсэн бид энэ байгууллагыг удирдах байгаа миний хувьд яг юу хийх ёстой вэ гэдэг асуултууд бидэнд гарч ирсэн.
Ингээд бид нар 2018-19 оны 11 сард яг энэ тайзан дээр соёлыг түгэе гэдэг энэ аяныг эхлүүлж ирсэн юм аа. Тэгээд соёлыг түгэе гэдэг энэ аяныг эхлүүлэхдээ бид нар бүгдээрээ соёлыг түгэхчих шүү гэж урайлж ирсэн. А соёлыг түгэе аянаа яаж одоо цааш нь өргөжүүлэх вэ? Сум болгонд очиод лекц сургалт ороод яваад байхад бас боломжгүй хэцүү гэж бодоод эргэлзээд байж итс. Яг үүндээ тухайн үед ковид олцсон тийм 2020 он 3 сард анхны ковидын тохиолдол бүртгэгдсэн Монголд. Та нар анзаарсан бол эхний тохиолдол бүртгэгдсэн тэр үед монголчууд захин орчинд ямар их бие биенрүүгөө дайрсан бай тээ. Би нэг дормжилсан, дайрсан, зайлаараа, цухтаараа, яваараа бүр хэлэхгүй үгээ хэлж Монгол одоо тэр аимшигтай аран шиг гаргаж ирсэн. Тэгэд яг энэ үед манай одоо политехникийн коллежийн захирал санчир дарга маань манай эмчтэй холбооны тэргүүлэгч дарга маань нэвүүлж хэлсэн хэрэг аран шингээ анзаарцгаая гэдэг нэг тийм контент жижигхэн нийтлэл өөрийнхөө пэйж хуудсанд бичсэн байдаг. Тэр бол бид нарын энхүү соёлыг түгэе гэдэг аяна захин орчинд өргөлчлүүлэн түгэе гэдэг ихний санаа байсан. Ингээд бид нар ёстой л нөгөө Еврока гэдэг шиг Еврока гэж орлолтоод ерөөсөн аран шингээ анзаарцгаая гэдэг үгээр соёлыг түгэе буюу мэдлэг түгэх аяна эхлүүлье гэж шийдсэн байдгийг бид ажиллаж ягаад нэг 8 төрлийн санааг нийгэмд түгэх хичээсэн байгаа. За үүний нэгдэх нь бол аран шингээ өөрчлөё, аран шингээ анзаарья гэж. Хүн бүхэн аран шингээ анзаарнаа. Өөрийгөө ажиглана. Өөрт байгаа тэр зөв сайн сайхан аран шингээ өнгөлн тордно. Муу муухай аран шин байвал түүнийгэн сайн сайхан болгож өөрчлөх тэр боломж танд байгаа. Энэ сэтгэл дотор байгаа тэр мөн шанарын оршихуур угаан өнгөх ёстой. Энэ зүйлийг бид нар эхэлж аран шингээ анзаар гэдэг мэдлэг болгож өгсөн байдаг. Үүний дараа халуун бүлээ дээдлж амьдрнаа бас хүүхдүүдээ. Халуун бүл дотроо бид нар хайр инэрлийг, хүндлэлийг, ач санах ухааныг бүхэлж амьдрна. Энэ бол бидний өгөх гээд байгаа нийгэмд түгээх гээд байгаа дараагийн мессеж байгаа. Үүний дараа нийгмийн амьдралд хүл давхтаа би яах ёстой вэ? Эв түүлийг дэвжээж амьдрна. Амьдралдаа заавал анзаарах ёстой. Дадал хөвшил болгох ёстой, зуршил болгох ёстой, мэдлэг болгож хүлээж авах ёстой ийм зүйл. Үүний дараа бид их дэлхийн үр сад. Тийм болохоор бид юу хийх нү? Их дэлхийгэ хамгаалж хайрлаж амьдрна. Ер нь хүн бүхэн өөрийнхөө амьдралын иш үндэс болгож авч явах ёстой гэж энэ санааг дэвшүүлсэн байдаг. За, ингээд дараа нь бид яах вэ? Идэ ундаагаа зөвтгөн, явдал мөрөө зөвтгөн. Энэ бол хүмүүний амьдралын бас нэг чухал иш байх ёстой гэж. Дараа нь бэлэг ухаанаа хөгжүүлж амьдрнаа. Монголчууд эртнээс номын номноос хүний ном гэдэг байсан. Хүнээр хүн хийх ухааны тухай ярьдаг байсан. Гэр бүл дотроо төвшөлтөгдөг байсан. Монгол эмэгтэйчүүд бид бэлгийн ухаанаа хөгжүүлэх нь хамгийн одоо чухал зүйлээ гэдгийг мессеж нийгэмд одоо түгэх гэж энэ бэлэг ухаанаа хөгжүүлэх тухайх мэдлэгийг өгөх гэж хичээсэн байдаг. За түүний дараа эмэгтэйчүүд минь эрхэмсэг байна шүү. Эрхэмсэг байна. Өөрийгөө хайрлна. Өөрийгөө аргадна. Өөрийгөө хүндлэн. Ингэж байж та эрхэмсгээр оршин. Энэ эрхэмсэг оршихугаа өөрөө өөртөө тунхагласны дараагаар арга бэлгийг тэгшитгэж амьдардаг бид. Арга бэлгийг тэгшитгэн гэдэг өөрөө юу юм бэ? Энд аавын талын аргын ухаан, ээжийн талын бэлгийн ухаан гэж яг ямар ухааны хилээд байгаа юм. Энэ бүх зүйлийг өгсний дараагаар бидний амьдрал тэгш сайхан байх юм байна гэж. Тэгээд бидний нийгэмд өгөх гээд байгаа гол санаа түгэх гээд байгаа соёлын маань хэсэг энэ 8 зүйл юм а гэдгийг та бүхэндээ хэлье. Тэгээд энэ соёлыг түгэх төсөл эхэлсэн байдгийг. А энэ төслийг хэрэгжүүлэхэд бид нар нийтдээ 225 өдөр өглөө болгоны 7 цагт захим орчинд өөрийнхөө пэйж хуудсан дээр энэ мэдээллүүдээ тавьсан байдаг. Сар сараар нь сая 8 сарын 8 одоо зүйл байгаа зүгт яг сар сараар нь тавьсан 8 сарын хугацаанд нийтдээ 225 өдөр энэ мэдлэгийг түгэж ажилласан байдаг юм. Энэ мэдлэгийг түгэж ажиллахад манай Монголын эмэгтэйчүүдийн холбооны Өвөрхангай аймагт салбар зөвлөлийн тэргүүлэгчд болоод салбар салбарын манлайлагч 25 эмэгтэй бидэнтэй хамтарч ажилласан байдаг. Эрдэмтэн судлаачд салбарын одоо
хүмүүс оролцсон 21 илтгэгч манай энэ одоо арга хэмжээнд зочин илтгэгчээр оролцсон байдаг юм. Тийм учраас энэ өөрөө яаж юм хэрэг хідээгээр энэ хин нэгэн хүнээс санхуужээгүй ямар ч одоо мөнгөгүй хэрнээ бид бүгд сэтгэл зүрхээрээ сайн дураараа ажиллаж нийгэмд соёлыг түгээх маш том ажлыг эхлүүлсэн гэж бодож байгаа. Энэ бол яахын аргагүй бидний хувьд бол том бахархал байсан юм аа. Том бахархал байсан. Тэгээд энэ том төслийг удирдаад чиглүүлээд багийн ахлагчаар нь ажиллахад надад бол үнэхээр их тийм амруу байсан. Маш их үүрэг байсан, маш их хариуцлагатай байсан. Бас тэр 225 хоногийг бол үнэхээр одоо завгүй өнгөрөөсөн байдаг. А би 4-р ангиасаа эхлээл ерөөсөө нийгмийн ажилд оролцсон явцсан байдгийг. 4-р ангид яасан ихэр зад угаагч гээл нэг аян явдаг байсан ш. Ангиудаар ороод ариун цэврийн үйлчлэг хийгээл хүмүүс хуруу үзэл, пенрийн бүлмийн зөвлөл, идэвхтүүдийн холбоо, цаашлаад намын дэргэдэх залуучуудын байгууллага, намын дэргэдэх эмэгтэйчүүдийн байгууллага гээд ерөөсөө миний 4-р ангиасаа хойш энэ нийгмийн салбарт ажилласан нийт цаг хугацаа бол нийтдээ 37 жил байдаг юм. 37 жил. Тэгэхээр энэ 37 жилийн хугацаанд би нийгмийн ажилд дурлж ажилласан байдаг юм. Би 1998 онд анх ажлынхаа гараг аймгийн иргэдийн хурлаар ажилд орсноор эхэлсэн. Тэгээд сая 2022 оны 9 сард ажлаасаа чөлөөлөгдсөн байдаг юм. Энэ хүртэлх хугацаанд би орон нутгийн сонгуульд нэр дэвших гэж 2 удаа өөрөө хүсэлтээ өгж ажлаасаа гарсан. А 2 удаад нь нөгөө засаг төрн солигдонгууд намайг ичи ажлаас чөлөөлөөд ажлаас халаа ичижсэн юм. А сая хамгийн сүүлд би аймгийн засаг даргын орлогч гэж энэ хариуцлагатай албан тушаалаасаа төрийн хэмнэлтийн тухай хуулиар чөлөөлөгдсөн байдаг юм. Ингээд нийтдээ 24 жилийн энэ одоо итвэхтэй ажил амьдралын маань хугацаанаас би 3 орчим жилийг нь одоо бидний ярьдгаар бол ажилгүй. А гэхдээ би бол ажилтай ажилгүй байсан гэж хэлэх дурггүй. Яг одоо хөдөлмөрийн харилцаанд орсон ажил хийж байгаагүй. Тэгэд энэ 3 жилийн хугацаанд би яг юу хийж ирсэн болоо гэд ингээд өөр өөрсдийнхөө түүх ингээд эргээд харахлаар надад нэг энэ миний пэйж хуудсаагаад энэ яс ихэр би 15 онд энэ пэйж хуудсыг нээж ирсэн. 15 онд би ажилгүй болж ирсэн гэсэн үг байхгүй юу? Ажлаас гарч ирсэн гэсэн үг. Тэгээ пэйж хуудсаа тухайн үедээ хийхдээ энэ нэг сүртэй өгчсэн байгааз юу гэж вэ? Бодлоор минь дэнслэгдсэн эгэл амьдрал эгэл түүх минь ээ гэдэг. Одоо бодоод эргээд бодохоор энийг харахаар санаа зовоод байгаа байхгүй юу? Тэгвэл ямар ч байсан ингээд би 15 онд энэ пэйж хуудсаа нээгээд бичиж эхэлсэн. Одоо ингээд өөрийнхөө амьдралынхаа одоо түүхийг яг ингээд та хэд ингээд харах юм бол хүүхэд наснаасаа ахуулаад ингээд бичсэн байгаа. Тэгээ бичихтэй эргээд би сая бичсэн зүйлүүдээ бүгдийг нь эргээд харахад энэ одоо миний бичсэн бүх зүйлүүд нийгэмд ямар нэгэн байдлаар одоо нийгмийн сайн сайханд чиглэсэн миний өөрийн үзэл бодол эргэцүүлэл байсан. Тийм учраас би ерөөсөө л одоо бусдад соёлыг түгээх, нийгэмд сайн сайхныг түгээх энэ одоо зүйл бол миний хувьд хамгийн одоо үнэт зүйл юм байна гэж бас өөрөө боддог. Тэгээд энд нэг бичсэн байгааз таны өнгөрсөнд хийсэн бүх зүйл өнөөдрийн таныг хинбэ гэдгийг тодорхойлдог гэж. Тийм учраас өнгөрсөнд хийсэн бүх зүйлээ хийхээс өмнө өөрийгөө дандаа анзаарч зөв зүйлийг хийх тухайх чадварт заавал суралцах ёстой гэдгийг би хэлэхэд байгаа. Тэгээд энэ миний өөрийн үнэтцүүл байсан учраас энэ үнэтцүүл манд бас ингээд яваад исэн болоо да гэж би бас боддгийн. Дүүттэй би ч их уулзсан шүү дээ. Эмэгтэйчүүдтэй уулзсан. Ингээд явахлаар та юу нэг их ажлыг яаж амжуулдаг байсан юм бэ? Тийм одоо нөхөр мөхөр чинь дургуутдаггүй юм уу? Миний манай нөхөр бол хэцүү шүү дээ. Та тэр аргаасаа зааж өгөөд тэгээ зарим хүмүүс тэгдэж шүү дээ. Тэгэхээр бас миний нөхөр бол миний одоо ажлыг хамгийн сайн дэмждэг ийм хүн. Тэгээд би ч бас хөглөн бэрхшээлтэй охин тоо. Миний охин ч одоо 26 настай. Тэгэд 96 онд би анхныхаа охиныг төрүүлээд хоёрхан сартаа авахад миний охин менингиттэй өвдөд насан турштай байнгын асарганд одоо байх тийм хувь тохиол бас надад ирж исэн. Миний охины одоо энэ хорвоодор ирсэн энэ түүх болвол магадгүй надад ээж хүн их хүн ямар их төсвөр хатуулчтай ямар их сэтгэлийн тэнхээтэй ямар их ухааны уртай байж ийж энэ амьдралыг авч явах ёстой юм бэ гэдгийг бас сануулгах гэж тусдад хэлэх гэж ирсэн болов уу гэж би бас боддгийн. Тэгээд мэдээж надад айгүй хэцүү өдрүүд байсан. Охноо нөгөө охин маань ингээд тархины хүнд өвчтэй болохлоороо сэтгцийн маш тийм хүнд одоо сэтгэл хөдлөлүүд илэрдэг. Тэр болгонд нь одоо тайван байх, буужуу байх, зэрэгцээд бухимдаад байхгүй байх гэд энэ бүхэнд суралцахаас уур замгүй, өөрийгөө тайван байхаас уур замгүй. Олон шин би нойргоо онжилсан.
Тэгэхээр энэ бол хүний амьдралд одоо байдаг зүйл. Тийм учраас амьдралаас бид нар дандаа ухаарал гэдэг зүйлийг шүүж амьдрах хэрэгтэй байдаг. Энэ зүйлийг би заавал охид эмэгтэй чүлдтэйгээ уулзахдаа хэлээ гэж бодож хэлж байгаа юм. Тэгээд миний амьдралд яахын аргагүй хамгийн олон одоо жил надад хамтдаа байж ирч хүч өгсөн хүн бол мэдээж миний хань байж таараа, мэдээж миний ээж байгаа, бас нэг хүн байгаа. Энэ бол миний хамгийн баг дүү эмэгтэй хүүхдтэй хамгийн баг дүү. Тэгэд энэ гурван хүний ачаар бол би өнөөдөр бас сайн сайхан бусдад одоо ингээд соёл түгээх гээд хичээгээд манлайлаа хангах гээд яваад байгаа гэж ойлгохтыг. Тэгэд би энэ ганцхан шүлэг хэлээ. Энэ Бямбаа эмэгтэйгийн шүлэг. Зовлонгийн талыг өөрсөн бүсгүй жаахан дүү минь ээ. Жаргалынхаа талыг илүүчилсэн өр авлаггүй дүү минь гэж. Тэгэд энэ шүлгийг би зүгээр л санамсаргүй нэг номон дээрээс уншижсэн юм. Тэгээд бодсон. Нэрээ те миний дүү надад жаргалынхаа талыг илүүчилсэн юм байна. Нэрээ миний дүү зовлонгийн минь талыг өөрсөн юм байна гэж. Тэгэхээр эндээс би юу хэлэх гээд байна гэхээр бид эмэгтэйчүүд, бид эгч дүүсийн, ах дүүсийн энэ нандин холбоог, энэ халуун бүлийн тэр хайрыг, хүндлэлийг хэлхээг амьдралынхаа бас нэгэн одоо хүндлэх ёстой эрхэм зүйл олгож авч явах ёстой гэдгийг би зориуд тэмдэглэж хэлхийг хүсээд байгаа. За, ингээд ерөнхийдөө миний илтгэл дуусч байна. Энд манай эмэгтэйчүүдийн албаны тэргүүлэгчдийн зураг байна. Энэ соёлыг түгээх төслийг хэрэгжүүлэхэд бид эмэгтэйчүүдийн манлайлалыг хангаж ажилласан байдаг. Энэ эмэгтэйчүүдийн илүү сайхан ирээдүйн төлөх энэ эмэгтэйчүүдийн манлайлалын нэг хэсэгт би бас өөрийнхөө түүхийг хуваалцлаа. Тэгээд энд байгаа бүх хүмүүс соёлыг түгээгчд шүү. Та нар минь эмэгтэйчүүд, та нар минь маш их өв соёлыг, маш их түүхийг, маш их бахархлыг энэ биендээ шингээж, энэ ухаандаа уралдуулж яваа учраас эмэгтэйчүүд бид нийгмийн соёлыг түүчлэн манлайлах ёстой шүү гэж урайлга хэлээд илтгэлээ дуусгая. Баярлалаа.